185-ийн дугаартай Амар Төвшинтэй уулзуулж байна. Яг одоо 2 дугаар шатны шалгаруулалтанд орох гээд дөнгөж тайз руу гарахын өмнөхөн бид ярилцж байна л да. Сэтгэл хэр сандарч байна уу? Сэтгэл өндөр байна. Тэгээ жоохон сандарч байна. Энэ удаад ямар дуу дуулахаар сонгосон бэ? Энэ удаад Дашка ахын "Тайч чүгүүд бас саарал гудамж" гээд энэ дууг дуулахаар зориглосон байгаа. Би мэдээ чамайг сандлаасаа босоод дуулсанд чинь бүр их баярлалаа. Тэгээ сандал дээрээ суусан чигээрээ тэгээд тийм өчгүүд бол амьсгаа чинь хүрэхгүй байгаа гэсэн байх та, тийм ээ. Зоригтой байна. Ёстой нөгөө зоригийг чинь үнэлье. Тийм тэмцлээ, баяр хүргэе. Бас айгүй уран сайхны тавилттай дууллаа шүү. Сандлаасаа босч. Тэ, ер нь дуугаа зөв сонгож дуулна гэдэг. Тэ? Чи болохоор арай л өөртөө хатсан дууг сонгочихжээ. Яг чи бол авьяастай. Би мэдж байна, мэдэрч байна. Өөрийнхөө тембрэнд таарсан, өөрийнхөө диапазонд таарсан дуу дуулвал чамд илүү өрөөгөөчтэй байж магадгүй. Чи 3 дугаар шатанда үзүүлж чадах уу? Тэр хүн шиг. Шууд хэлж. Чадна. А? Чадна. Чадна. Чадах уу? Чадна. За биз. Сайхан чи бэлдсэн байж тээ. Эхний бадгаа бол их гой сэтгэлтэй дууллаа. Үгээ маш их сайхан тод хэллээ. Тэгээд үнэхээр одоо Орчинбат хэлдэг дээр санал нэг энэ тэмцээнийг хүндэтгэн тэгээд бас одоо цаг заваа дайчилж бас өөрийнхөө энэ хүчийг сорж тэгээд ямар ч байсан бас нэг өөрийнхөө хоёр дахь юм гоё царай ийм юм өөрийнхөө дүр төрхийг харуулж байгаа чинь үнэлье дээ. Тэгээд одоо тэнцүүлье дээ. За, баяр хүргэе, амжилт тий. 3 дугаар шатанд сайн. За, Амар Төвшиндөө амжилт хүсье бүгдээрээ. За, дүү амжилт хүсье за. Чи одоо том бөхийн аманд орсон байна шүү дээ. Сая дуу нэлээд томдчихлоо гэж манай шүүгч нар хэлж штэ, тийм ээ. Тэгээд нэг хоолойндоо сайхан тодруулаад сайхан зоригтой. Чи түрүүн чадна гэдгээ арай сул хэлчих болсон. За, Шинбат нэг л хүрээгүй дээ. 3 дугаар шатанда чадна шүү дээ. А? Чадна! Аа яа, за амжилт хүсье. За, амжилт хүсье. За, дараагийнхаа тал руу өрж байна. Бороо. 185-ийн дугаартай Амартүвшинтэй уулзуулж байна. Яг одоо 2 дугаар шатны шалгаруулалтанд орох гээд дөнгөж тайз руу гарахын өмнөхөн бид ярилцж байна л да. Сэтгэл хэр сандарч байна уу? Сэтгэл өндөр байна. Тэгээ жоохон сандарч байна. Энэ удаад ямар дуу дуулахаар сонгосон бэ? Энэ удаад Дашка ахын тайч чүгүүд бас саарл гудамж гээд энэ дууг дуулахаар зориглосон байгаа. Гэхдээ би мэдээ чамайг сандлаасаа босоод дуулсанд чинь бүр их баярлалаа. Тэгээ сандал дээрээ суусан чигээрээ тэгээд тийм өчгүүд бол амьсгаа чинь хүрэхгүй байгаа байсан байх аа тийм ээ. Зоригтой байна. Ёстой нөгөө зоригийг чинь би тэмцлээ, баяр хүргэе. Бас айгүй уран сайхны тавилттай дуулаа шээ. Сандлаасаа босч. Тий, ер нь дуугаа зөв сонгож дуулна гэдэг. Тэ? Чи болохоор арай л өөртөө хандсан дууг сонгочихжээ. Яг чи бол авьяастай. Би мэдэж байна, мэдэрч байна. Өөрийнхөө тембр нь таарсан, өөрийнхөө диапазон таарсан дуу дуулвал чамд илүү өрөөгөөчтэй байж магадгүй. Чи 3 дугаар шатанда үзүүлж чадах уу? Тэр хүн шиг. Шууд хэлж. Чадна. А? Чадна. Чадна. Чадах уу? Чадна. За.